цаг үеийн асуудлаар одоо хэрэгжүүлж байгаа эсвэл болон одоо ойрхоноос хэрэгжүүлж байгаа эсүүдийн талаар та бүхэн мэдээлэл өгөхөөр нийтийн тээврийн үйлчлэгээний газрын тээврийн төлөв технологийн хилцээний дараа гал бодрох. За нийтийн тээврийн үйлчлэгээний газрын тээврийн хяналтын хилцээний дараа цэвэн дуус болон за газрын дараа үүрэг гүйцэтгэгч болон миний бийг хилцээрэд байна. Тэгэхээр та бүхэн одоо бас энэ бүхний мэдээг бас та бүхэн бид бүхэн бол өнөөдрийн төлөвлөлийн хурлыг цохон байгуулж байгаа та бүхэн дөрвөн багц ажлын хүрээнд товчхон бас мэдээлэлгээр олон нийтэдээсээ гэж энэ ажлыг том болж байгаа. За тэгэхээр нэгдүгээр ажил бол одоо нийслэлийн засаг дарга болон Улаанбаатар хотын ерхий менежерийн албан даалгавар гэж гарсан. Тэгэхээр нийтийн тээврийн үйлчилгээг сайжруулах, өндөр түвшинд байгаа үйлчилгээний бүртгэмжийг нэмэгдүүлэх. За энэ чиглэлээр бас эрчимтэй ажил харан ийм үүрэг даалгавар үүссэн байж байгаа. За энэ хүрээндээ бид бас сая одоо 2019 оны 4 5 сард нэгдүгээр улаан ажлууд зохион байгуулсан. За энэний хүрээнд бас зохион байгуулсан ажлуудын талаар та бүхэндээ товчхон товчхон бас мэдээлэл өгөж байгаа. За ингээд хамгийн ихний та бүхэн танилцуулахаар үйлчилсэн асуудал бол нийтийн тээврийн үйлчилгээний чиглэлүүдэд өөрчлөлт орсон талаар мэдээлэл өгч чинь. За мөн бас ирэх нийт өдөр буюу 5 сарын 20-ны өдрөөс бас нийтийн тээврийн үйлчилгээнд шинэ бас энэ чиглэлүүд бол нэгтгэж бид төлөвлөж байгаа. Тэгээ урт байсан учраас иргэдийн бас зочлолтын зарцуулах хугацаа болон автобус хүлээх хугацаа нэлээ их байсан учраас бид энэ чиглэлийг C69 болон C7 гэж хоёр хуваагаар за хойноос 7 буудлаас тээц орчих. За урдлаас нь нэгтгэж бол хөтийн төвөр ордог гэдэг ийм байдлаар хоёр болсон гэж. За ингээд хуваасанаас хамаардуулаад иргэдийн тухайн чиглэлийн автобус хүлээдэг байсан хугацаа бол одоо 15 минутаас 7-оос 8 минут хүртэл болоо бүрч 30 гаруй хүрээр хүлээгдлийн хугацаа багасан. Зөөр хэлбэл тухайн чиглэлээр зочдог гэсэн үг бол хурдан шуурхаад автобус удаан хүлээхгүй зорч ийм бас хүлээлт өгчих. За яг энтэй адилхан Баяр Шунаас одоо тээц нарны гүрээр ордог гэсэн чиглэлийн мөн одоо нарны гүр уртлын хэсгийг нь одоо тээцээс за хотын төв хүнсний нэгэл өөрчлөлт оруулаад харин Баяр Шунаас бол хотын төвөөр буцааж иргүүлэх ийм бас өөрчлөлтийг бас сая 4 сар хийсэн. За энэ чиглэлийн үүд бас иргэдээс маш их одоо санал хүсэл шүүмжлэл ирдүүлсэн бол энэ бол одоо маш багасч одоо энэ чиглэлийн үүд бол хурдан шуурхаад зорчиж одоо хүлээгдлийн хугацаа мөн ялгаагүй одоо 10 минутаас 7 минут хүртэл буурсан ийм сайн иргэдэд гарсан байна. За мөн дээрээс бид бүхэн бас 24 АБ гэсэн чиглэл байдаг. Одоо Чингэлтэйгээс Тээц дөрвөр хүртэл ордог. Одоо өөрөөр хэлбэл энэ 7 буудал 3-4 хороол одоо 1-р хороолыг холбосон ийм нийтийн тээврийн үйлчилгээний чиглэлийг нь өөрчлөлт оруулаад 24 А гэдэг чиглэл нь зунжигийн зорчигч байсан бол одоо Чингэлтэйс өөрчлөлт оруулснаар бол тухайн чиглэлийн зорчигч зурсан бол 3 хувиар нэмэгдсэн. Харин 24-ийн одоо Б гэдэг чиглэл бол одоо Чингэлтэйгээс одоо Тээц 3 руу урдуураа одоо бидний ярьдгаар хүн төсгөрөө явдаг үеийн энэ чиглэлийг бол хороол болгож богино санаар тухайн чиглэлийн өнгөний хүлээх хугацаа бол маш их багасч одоо 10-аас 20 минут байсан бол одоо 7-аас 8 минут болчихсон гэж буурсан ийм сайн үйл явдлыг болсон байж байгаа юм аа. За ингээд энэ чиглэлүүд бол ингээд өөрчлөлт орсон бас сайн үйлдэл гарсантай үйлдэлээ бид бүхэн бол нэлээд болон судалгаа хийгээд ирэх нэгд хөдөр буюу одоо даваа гаргаас одоо бидний экспресс гэдэг чинь нэрлэж байгаа одоо ийм шинэ чиглэлийн үйлчилгээг үүсгэхийг эхлүүлэхээр бэлтгэл ажиллаа бүрэн базаацсан. Тэгээ өнөөдөр та бүхэндээ бас хандаад иргэд олон нийтэд бас энэ чиглэлээр үйлчлүүлээ гэж уриалж мэдээлгэв. Нилээдгүй ажлыг бол зохион байгуулсан. Та бүхэн бас анзаарч байгаа. Энэ автобусны цэвэрлэгээ үйлчилгээг бол нилээн бид нар сайн тогтмол хийлгэж байна. За өнөө өглөө 5 цаг хүртэл одоо манай байгууллага удирдах ажлууд бол байгууллагын ажлууд шугам замд нь очиод яг базаасан гарч байгаа автобусуудыг нэг үйлчлэн шалгаж байна. За ингээд энэ чиглэлээр бас нилээдгүй ажил хийж байгаа. За энэтэй холбоотойгоор бас энэ цэвэрийн үйлчилгээг тавьж байгаа хяналт шалгалтын талаар та бүхэнд бас товчхон мэдээлэл өгье гэж өнөөдөр зорьсон. Тэгэхээр энэ бол бид нар та бүхэн өнөөдөр 3 дахь багц мэдээлэл өгж байгаа. За тэгэхээр манай нийтийн тээврийн үйлчлэгний газарт бол нийт 21 улсын байцагч байдаг. Тэгэхээр та 4 сарын 1-ээс 5 сарын 15-ны хооронд бол одоо нийт манай тээврийн хэлтийн улсын байцагч нь бол 5793 тээврийн ихсэл. За 632 зорчигч шалгаад нийт бол 412 зорчигч илрүүлээ. За эхлээд бол 12 сая орчим төгрөгийн холбогд хуулийн дагуу ахтарын тухай хуулийн төрчлөлт хуулийн дагуу арга хэмжээ тооцоод бол ингээд ажилласан байж. За мөн энэ чиглэлийн хэмжээний аж ахуйн байгууллагуудад илэрсэн төрчлөлт бүтэцлийг арилгах хугацаатай албан шаардлага өгөөд ингээд ажиллаж байж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бас мөн төрийн хэн шалгалтын хүрээнд гадна бас манай дээр бол техникийн үйлчлэг оншилхааг бол явуулдаг гэж. Өөрөөр хэлбэл нийтийн тээврийн үйлчилгээнд явж байгаа тээврийн хэсүүдийг техникийн хувьд бүрэн бүтэн байна уугүй юу гэдэг нь бол манай тээврийн газрын дэрэгдэх үйлчлэг оншилхааны төвөрөөр шалгаж байгаа. За тэгэхээр энэ ажил манай 3 сарын 25-наас эхлээд 5 сарын 31-ний хооронд бол техникийн үйлчлэг оншилхаа бол хийгдэх. Бид нэг хуваар гаргаад энэ хуваарийн дагуу нийтийн тээврийн хэсүүдийг хамруулаа явж байгаа. За тэгэхээр яг өнөөдрийн байдлаар боёо нийт одоо 1848 тээврийн хэсэл энэ жил одоо хаврын одоо үйлчлэг оншилхаад хамгатаас
15 сарын 16-ны байдлаар бол 1389-оос 1356 буюу одоо 96.7% нь бол хамрагдаад юм явж байгаа юм. За ингээд нийт орсон тэмдгийн хэсгийн маань 1311 нь тэнцээ 45 тэмдгийнсөд оншилгоонд тэнцээг байгаа юм. За тэгэхээр тэр 45 оншилгоонд тэнцээг тэмдгийнсүүдийг бид нар яа гэхээр нийтийн тэмдгийн гарахыг хориглцдаг болчих. Тэгэхээр өөрөөр хэлбэл нийтийн тэмдгийнсөд оншоод хэрвээ тэнцсэн тохиолдолд зөвхөн замын хөдөлгөөнд одоо нийтийн тэмдгийнсөд яваад а тэнцээг байх юм бол бид нар шууд програм дээр тухайн тэмдгийнсийг одоо блок хийгээд одоо үйлчлэгээ гарах боломжгүй болдог. Өөрөөр хэлбэл тухайн тэмдгийн хэрэгслүүд бол тодорхой засвар үйлчлэгээ дахин одоо тэнцээг юмаа засвар үйлчлэгээ шаардлагатай арга хэмжээг аваад дахин үйлчлэг оншоонд ороод хизээ тэнцэн тэр үдэ нийтийн тэмдгийн хөлөнд явах ийм одоо зохицуулт хийгдэх яг юм аа. Тэгэхээр бас энэ чиглэлээр та бүхэнд энэ нийтийн тэмдгийн үйлчлэгээний хяналт шалгалт за техникийн үйлчлэг оншлогоо ингээд эрчимтэй явуулж байгаа энэ чиглэлээр бас иргэд олон нийтэс бид бүхэн бас 7440 гэдэг нэм аа нийтийн хөдөлгөөнийхөө дугаар дээр бас санал гомдлыг тогтмол хүлээж авч байгаа шүү. Та бүхэн бас энэ чиглэлээр санал гомдлоо чөлөөтэй илэрхийлж бидэн та бас одоо иргэдийн оролцоотойгоор бидний нийтийн хөдөлгөөний хяналтыг сайжруулъя гэдэг ийм зарчмаар бол ажиллаж байгаа гэдэг нь бас хэлэн зүг баха. За ингээд хамгийн сүүлийн өнөөдөр та бүхэнд гаргаж байна. Тэг учраас ихэнхийн замын хөдөлгөөнд өөрчлөлт орно гэсэн. Тэгэхээр ер нь бол та бүхэн иргэд бол юу гэж бодох вэ? Хэрвээ таны суудаг автобус энэ их төр рүү ордог л бол замналт нь өөрчлөлт орно. Тэгэхээр энэ автобусуудаа богноор игнэ гэж ойлгов. За өөрөлдвөл хотын баруун талаас ирдэг чиглэлд энэ тийм үү? Нэгдүгээр хороол, авдугаар хороол ирдэг чиглэлд яах вэ гэхээр хэрвээ хотын төвөр явдаг байсан бол баруун дөрвөн зам мөнгөр хутлааны төвгөөд их төргоор ингэ тойроод явах нэ хотыг нэв гацуулсан чиглэлд. А хороолоос ирдэг байсан чиглэлүүдийн хувьд ямар өөрчлөлт орж ирэх вэ? Ялгаагүй одоо C51 гэдэргээд Тэнгэс хүн чадрын дээр орж ирсэн чиглэлүүд маань бол мөн ялгаагүй Баян бүрт гээд их төргоор ингэ яваад байсан. За харин хойноос ирдэг чиглэлүүд гэдэг чи тухайлбал бол одоо хоо 2, хоо 8 гэдэг юм одоо нөгөө шарга морт хайлаас гэсэн чиглэлүүд бол 100 айл болон цагдаагийн годамж гэдэг одоо бидний ярьдгаар оноо динжин мен гараа буцаад иргэнэ гэсэн өөрөлдвөл цаашаа нэгт бол явахгүй гэсэн буцаж иргэнэ. За харин зүүн талаас ирж байгаа чиглэлүүдийн үед ямар өөрчлөлт гарахгүй гэхэд ялгаагүй миний төрний хэлдгээр бол зүүн дөрвөн замаас урагшаа болон хойшоо чиглэлүүдээр бол хуваагдаад бол явахаар ийм төлөвлөлтүүд хийгдсэн.